Монгол уул өргөн уудам тал цэлгэр цэнхэр тэнгэрийн ор онгон зэлүүд байглаа хадгалж үлдэж чадсан цөөхөн улсын нэг. Энэ нутаг зөвхөн үзэсгэлэнтэй биш. Газрын үнд нь үнэт баялгууд нуугдсан. Тэрхүү баялагын нэг нь гөлтгөн хэмээх ашигт малтмал юм. Олон зуун сая жилийн туршид Монгол нут хэмнэн хөрсөнд бүрэлдсэн байгаль амьтан хүнд хоргүй цэвэр найрлагатай. Барилгын болон бүтээн байгуулалтын салбарын үндсэн түүхийн эдийн нэгд тооцогддог. Өнөөдөр Монгол улсын бүх хот суурин газрууд өргөжин тэлж, орон сууц, офис, томоохон бүтээн байгуулалтууд барилгын салбар жил ирэх тутам эрчимжиж байгааг бид харж байна. Гэвч энэ хөгжлийн ард нэг асуудал дагалдаж байгаа. Барилгын материалын ихэнх нь гаднаас ирдэг. Монгол улс 2020 онд барилгын материалын импортод 200 гаруй сая Америк доллар зарцуулж байсан нь 2025 он гэхэд 1 тэрбум Америк долларыг давсан байна. Түүхийн эдийн хамаарал, эмзэг байдал, үнийн тогтворгүй байдал энэ мөчлөгийг таслах цаг болсон. Дундгуй аймгийн Дэлгэр хангай сумын нутагт Тарагт нэг көлтөгний орд оршдог. Жилд 70 мянган тонн көлтгөн олборлох хүчин чадалтай. Eco Drywall компани энэхүү өөрийн ордоо түшиглэн Alpha Eco гипсэн хавтангийн үйлдвэрээ байгуулав. Жилд 10 сая метр квадрат гипсэн хавтан, орчин үеийн технологи, хяналттай үйлдвэрлэл, мэргэжлийн баг, Монгол улсын гипсэн хавтангийн хэрэгцээг 100% хангах хүчин чадал. Альфа хавтангийн онцлог юу вэ? Эрүүл ах вэ, экологийн шаардлагыг бүрэн хангасан түүхий эд болох гөлтгөнийг өөрийн ордоосоо авна. Үйлдвэрлэлийн бүх процесс нь нэг системийн хяналтад явагдана. Чанар, найрлага, гарал үүсэл бүрэн хяналтанд ор. Түүхий эдээс эхлээд таны гарт хүрэх хавтан хүртэл нэг үйлдвэрлэгч, нэг хариуцлага, нэг стандарт. Барилга гэдэг зөвхөн байшин сав төдий биш юм. Энэ бол та бидний амьдрах орчин, амьсгалах агаар, хүүхдүүдийн маань эрүүл саруул өсч төрнөх тав тух, ирээдүйн орчин. Иймд барилгын материалын гарал, чанар, аюулгүй байдал улам бүр чухал болж байна. Альфа Эко гипсэн хавтан нь зөвхөн барилгын материал биш. Энэ бол импортын хамаарлыг бууруулах алхам. Дотоодын үйлдвэрлэлийг бэхжүүлэх хүч, Монгол газраас гарсан Монгол гараар бүтсэн бүтээгдэхүүн. Ажлын байр бий болгоно, эдийн засгийн үн цэн бүтээн, эрүүл аюулгүй орчны суурийг тавина. Орчин үеийн технологи, байгалийн цэвэр түүхийд нэг систем, нэг хяналт, нэг стандарт. Альфа Эко гипсэн хавтан. Бид байгалийн их усүрээс стандарт бүтээж байна.